Ардс нийгэм байгуулж байгаа улс оронд бол ард түмнээ сонсох, ард түмнийхээ дуу хоолойг сонсож гарах шийдвэрийг ард түмнийхээ одоо тэр тулгуур зарчим дээр үндэслэн ингэж гаргаж явах зарчим л да. Тэгэхээр энэ агуулгаар наваад үзэх юм бол энэ хууль бол гарцаа авахгүй явах ёстой хууль. Тэгэхээр энэ хуулийн дээр бол сая бид бас ганц хоёр санал онол хэллээ. Өнөөдөр хилцэх хэсэг асуулыг бол дэмжиж байгаа. Гэтэ энэ дээр бол нилээх дэлгэрэнгүй оруулахгүй бол одоо их хурлын гишүүдийн очиж байгаа уулзж байгаа уулзалтыг яг нийтийн сонсголын сонсох гэж үзэхгүй үгүй юу гэж. За нөгөө талаас нь нийтийн сонсголыг ингээд бүр их системтэй болгомоор байна. Тухайлх юм бол аль нэгэн газар очиод зөвхөн эрүүл мэндийн салбараар хурл хийний ард иргэдтэй ерсэн эрүүл мэндийн салбараар түүний дотор одоо энэ халдвар төвчин дэлгэрж байгаа, арьс өнгөний өвчин дэлгэрж байгаа, улаан бурхан дэлгэрж байгаа шиг юм энэ асуудлаар нийтийн сонсгол маш их одоо дэлгэрж байгаа тэр цэгдэр нь очиж асуудал болгоод энийг асуудлыг энэ их хурлаараа юм уу засгийн газар дээр шийддэг ч гэдэг юм уу ийм маягаар явахгүй бол би түрүүлсэн нийтийн сонсгол гэдэг юмыг одоо 11-11 гэсэн утсаар хин дуртай нь юу ч ярьж болдог тэрний дагуу бол зүгээр юу л хэлэн тэр нь үнэн гэж нөгөө ард иргэдтэй албан ажил хийж байгаа хүмүүстэй тийч нь дарамт толж очиод байна. Уг нь бол тэр ард түмнээ сонсох нь маш чухал боловч тэрийг шалгаад үнэн хутлагыг шалгаж ингэж тэгээд одоо үнэхээр хариуцлах байгаа хүмүүстэй нь хариуцлах доотх асуудал ярихгүй бол зүгээр одоо сонсч гисэн нэрэн доор ажил хийж байгаа хүмүүсээ хилмигдүүлдэг юм асуудал хүртэл гараад байгаа учраас энэ одоо нийтийн сонсголын асуудлыг бол одоо аль нэгэн газар очихдоо яг тодорхой чиглэл уур уурхайн чиглэл гэх юм бол яг нийтийн сонсголын газар дээр нь очиж уулуулхын чиглэлээр ярийч гэдэг юм уу. Одоо ингээд хавар болоод энэ шар усны үер гал төмрийн асуудалгаа яригдж байна. Яг энэ асуудлаар одоо нэг маш чухал газрууд тухайлбал зүүн бүсийн аймагуд дээр зөвхөн одоо галын аюулгүй байдлаар сонсгол байдаг ч юм уу. Ийм маягаар их тодорхой болгоод эцсийн эцэн сонссны дараа бол тодорхой үр дүн гардаг л ийм чиглэлөөр явуулаасаа л гэж ингэж л одоо хүсэж байна. Тийм учраас энэ хуулийг бол зарчмын хувьд бол дэмжиж байна. Зас сайжруулах юм байх шиг байна. Баярлалаа. Хоёр гишүүн дэмжиж үг хэллээ. Үг гэж дууслаа. Санал хураая.